За, сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Увс аймгаас оролцогч Гожсүнгийн Марлмаа гэдэг. За, би одоогоор 17 настай энэхүү хөтөлбөрт хамрагдахдаа 2 сарын хугацаанд Монгол улсынхаа өнцөг болон бүрээс ирсэн 21 хүүхэд болон 9 дүрээс ирсэн 9 хүүхэд, нийтдээ 30 хүүхэдтэй хамтран 2 сарын хугацаанд хамтарч амьдарсан байгаа. Энэхүү хугацаанд бидэнд шантрах шантрах тохиолдол маш их байсан. А тэр үе болгоныг бид нэр багаараа болон өрөөгөөрөө хамтарч нэгэндээ сэтгэлийн дэм өгсөөр 2 сарын хугацаанд энэхүү өндөрлөөч амжилттай төгсөж чадлаа. За, яг миний хувьд энэхүү хөтөлбөрөөс авсан үр өгөөж гэх юм бол хувь хүн талаасаа маш их төлөвшсөн байгаа. А янз бүрийн ааш зантай, янз бүрийн хүмүүстэй эвлэлтэй нэгдэж, те, янз бүрийн нэгэн шийдэл төрсэн маань маш том давуу тал болсон байгаа. А бас дээрэс нь код бичих гэдэг хүнд ямар хэрэгтэй юм бэ, те, IT чиглэл гэдэг өөрөө дэлхийн хэмжээд одоо яг хаа яваа юм бэ? IT-ийн салбар болон IT-ийн инженерийг биш байлаа гэд энэ энэхүү талаар мэдлэггүй л бол одоогийн нийгэмд хоцрогдохоор болсон гэдгийг бол энд маш сайн ухаарсан байгаа. За, энэхүү хөтөлбөрийг маань санаачилсан болон ивээн тэтгэсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. А бид бүхэн цаашдаа аймаг орон нутагтаа очин цаашаага илүү их дэлгэрүүлж сурталчлан таниулах болно.